Сайн байцгаана уу сонсогчдоо. Мигмар гараг бүр танд хүрдэг дугаараараа иргэн уулзч байгаа да баяртай байна. За тэгээд энэ өдрийн дугаарыг сонгохын тулд бол Instagram дээрээ би бяцхан пол явуулсан байгаа. За гурван болсон явдал ярих уу эсвэл одоо хэттэд болсон гэмт хэргийн кейс ярих уу гэсэн пол явуулахад 70% нь бол хэттэд болсон хэрэг сонсхий гэсэн байсан учраас энэ удаагийн дугаараар бол Гуанси Мужийн Хожоу гээд хотод болсон нэг одоо аимшигтай хэргийг та бүхэнд ярихаар би бэлдсэн байна. За энэ хэрэг дээр бол Гуанси Мужийн цагдаа мөрдөгчд бол маш сайн ажилласан гэдэг нь бол харагдана. За ингээд хідүүлээ. Дугаар луга шууд оръё. 2011 оны 5 сард нэг эмэгтэй цагдаагийн газар руу дуудлага хийж маш одоо тийм паникт орсон байдалтай яриад бараг хашаарх нь холгүй гэрийн байршуулахыг хэлээд нэг гэр бүлийн гишүүд бүгд нас барчжээ гэж ярихыг нь цагдаа нар олж сонссон байна. За ингээд Хожоу хотын 4 ам бүлтэй айлын гишүүд бүгд гэртээ алуулж нас барсан байдалтай байхыг удаачгүй бол цагдаа нар олж харсан. За гэрийн эзнийг нь бол Жоу Зишон гэдэг 44 настай Хожоу хотын татварын албаны даргаар ажилтдаг байсан хүн юм байна. За түүний эхнэрийг бол Лин Сяо Юн гэдэг хуваарай бизнес эрхэлдэг одоо эмэгтэй байсан. За Жоу Шуэ гэдэг охин нь бол 16 настай ахлах сургуулийн сурагч. За баг хүүг нь бол Жоу Чу Пин гэдэг 15 настай дангийн сурагч байсан. За тэд бол 7 давхар энгийн орон сууцны байрлахын 4 давхарт нь амьдардаг. За энгийн одоо аз жаргалтай гэр бүл байсан. Гэрийнхэн том өрөө нь бол маш тийм зай ихтэй. Мөн 3 унтлагын өрөөтэй. Мастер унтлагын өрөөнд бол эхнэр нөхөр хоёр одоо маш харамсалтайгаар маш хэрцгийгээр алуулсан байдалтай. Харин нөгөө хоёр жижиг унтлагын өрөөнүүдэд хоёр хүүхдэн ч гэсэн бас одоо алуулж цусанд хутгалцсан байдалтай байсан байгаа. За гэр нь бол шууд битүүмчлэгдэж хэргийн газар болж өөрчлөгдсөн байгаа. Тэднийг алсан байдал нь бол үнэхээр одоо харгас гэхэд дэндүү харгас байсан гэж хожим нь бол цагдаагийн газраас ярьсан байсан. Алуурчин бол тэднийг алхахдаа бүгдийнх нь толгой тус газар руу нөгөө гол дайралтуудаа хийж хоёр төрлийн одоо багаж шиг зүйлээр хүчтэй цогсны улмаас бүгд бол тэр дороо нас барсан гэсэн анхны дүгнэлт гарсан. За ингээ хоёр төрлийн багаж хэрэгсэл шиг зүйлийг нэг хүн бол барьж очоод цохиж алах гэдэг нь одоо бараг байх боломжгүй хувилбар гэж ботсон учраас энэхүү одоо харгас гэмт хэргийг хоёроос дээш хүн үйлцэн гэж дүгнэсэн. За хэргийн газар бол ажилласан мөрдөн байцагчдын хэлснээр за энэхүү гэмт хэрэг хулгайн сэтэлтэй бол биш. Үнтэй цайтай зүйлсээс нь авч бол юу гэсэн гарсан шинжгүй. Шүүгэнд нь бол хэмжээний бэлэн мөнгө, за мөн гин эцэгтэн үнэт эдлүүд нь гарч ирсэн учраас хулгай хийх сэтэлтэйгээр ороод хүний ам бүрлэгсэн байж болзошгүй гэх зүйлсийг эрс ницааж исан гэж ярьсан. За үүнээс гадна бол гэмт хэрэгтэн Жоу гэр бүлийнхнийг хөнөөчөөд хэргийн газрыг бол цэвэрлэх гэж үзсэн нь нотлогдсон. Ер нь бол одоо ямарваа нэг хэрэг үйлцсэн хүн хүн алчаад шууд хэргийн газраас оргон цухтах талаар боддог бол алуурчин харин одоо анхаарал болгоомжтой байж гэрийг нь цэвэрлээд гарсан гэдэг нь ерөнхийдөө бол маш их сонир санагдчихсэн. За эхлээд бол тэд хүч хэрэглэж эсэргүүцэх чадвартай эцэг их хоёрыг нь алчаад дараа нь хүүхдүүдийг очиж алсан байснаас гадна гэрийнх нь өрөөнүүдийн байршлыг нь бол нэлээд тодорхой мэддэг. За тэгээ шүн унтчихт нь гэрлөө нэвтрээд харанхууд явж аминд нь хүрсэн байсан учраас Жоу гэр бүлийн танилын хүмүүсээс үйлцсэн байх магадaltaй гэж сэжгэлж хэлсэн. Тиймээс цагдаа нар бол мөрдлөгийн ажлаа хамгийн түрүүнд эхнэр нөхөр хоёрын одоо хамгийн ойрын хүрээллээс нь эхлээд энгийн таньдаг бүх хүмүүсээс одоо мэдүүлэг авч мөрдлөг явуулж эхлэхээр шийдсэн юм. За ингээд тухайн Хожоу хотын татварын албаны даргаар ажиллаж байсан Жоуийн хувьд одоо ажилтаа маш тийм хариуцлагатай харилцаа хандлага бол маш сайтай. За тэгээд ажлынхантайгаа ч гэсэн маш тийм одоо нийцтэй харилцаатай байсныг нь бол бүгд ам уралтын ярьж исэн. За эхнэр Лин Сяо Юни хувьд бол бизнес нь бол маш тийм амжилттай байсан. Тэрээр бол цементийн борлуулалт хийж барилга үйл хөдлөлийн салбарт ч гэсэн одоо хүч үзэж исэн эмэгтэй байсан учраас тэдний танилын хүрээлэл бол маш их энэ байдал нь ч гэсэн цагдаа нарын одоо хувьд илрүүлэхэд нэлээд яригтай хэрэг байж магадгүй юм байна гэж бодогдчихсэн юм. За хоёр хүүхдийн хувьд бол сэжиглээд ахар зүйл бол байхгүй. Ахлах дунд ангийн хоёр сурагч, за тэг анги хамт олныхоо хин нэгэнтэй зөрчилдөж маргалцсан зүйлгүй болохоор хүүхдүүдээс болж одоо алга үлдэгцэн гэх ямар ч үндслэл байгаагүй. Хохирогчдод хийсэн задлан шинжилгээний дараа тэднийг 2011 оны 5 сарын 2-ны шөнийн 1 цагаас 3 цагийн хооронд алуулж нас барсан гэсэн тэм дүгнэлт бол гарсан юм байна. Дөрүүлээ унтчихтай амиа алдсан, тэгээд нэгэн ч одоо эсэргүүцэл хариу үйлдэл
огт гаргаагүй гэдгийг сүлд мэдгэцэн. Жо гэр бүл бол гэрийн үйлчлэгчтэй. За ингээд тухайн гэрийн үйлчлэгчээс нь бол одоо тухайн үеийн нөхцөл байдал нь ямар байсан талаар цагдаанаар мэдүүлэг авсан. За энэ хүн л одоо хамгийн анх цагдааруу залгаж айж сандарсан байдлаар ярьж исэн хүн бол байсан юм байна. За Жо гэр бүлийн дээд давхарт нь бол ээж нь амьдэрдэг юм байна. А тэгээд яг одоо амиа алдсан тэр өдрөө Жо гэр бүлийнхэн бол ээжтэйгээ хамт одоо Жоуийн одоо дүүгийнх нь хуримд очно гэд төлөвлөсөн байсан. За ээж нь бол өглөөс хирээд за тэгээ нөгөө гэрийн үйлчлэгчтэй хамт хаалган дээр нь явж очиод тогшсон чи ерөөсөө хаалгаа бол тайлахгүйсэн. Тэгэхэр нь одоо унтж байгаа юм байна гэж бодоод төрүүлээд ингээ хурим руу явчихъя гэж хидэд тэр хоёроо л хамттай явсан. За тэгээ өдрийн 1 цаг 30 минут болсон чинь одоо нөгөө хуримн дээр бол Жо гэр бүлийнхэн огт ирээгүй. Тэгэхэр нь одоо яасан юм бол гэж санаан зовоод буцаж гэртээ харьж ирээд за тэгээ бүгд алуулсан байдалтай байхыг нь анх олж мэдсэн юм байна. За тэгэхээр тэдний амьдардаг байрыг нь харахад бол гадна талаас нь авирч орох ямарч боломжгүй. Өөрөөр хэлэх юм бол одоо балкон дамжаад ч юм уу эсвэл одоо аваарын шатар дээшгээ өксөж гараад за тэрүүгээрээ дамжиж гэрлөө н орох боломжгүй. За үүнээс гадна гэрийнх нь хаалгыг хүчээр онгойлгож дотгошоо нэвтэрсэн гэх ямарч уул мөр байхгүй. Тиймээс яалтчгүй тэдний гэрлөө бол нэвтэрсэн этгээдүүдэд гэрийг нь нээх түлхүүр байсан учраас дотгошоо ол асуудалгүй нэвтэрч чадсан гэж үзсэн. За ямартай ч та бүхэнд тэдний амьдардаг байрыг нь бол одоо харуулж байна. За энэхүү байрлал нь бол бүхэлдээ Жо гэр бүлийн эзэмшлийнх юм байна. Нэг давхарт нь бол тэр чихтэй дийлхүүр. За тэгээ тэр хэсгээ бүхэлд нь бол ингээд одоо өөр хүмүүст түрээслэлцэн. За 2 3 6 7 давхруудад нь бол бүгд хоосон хин нэг амьдардаггүй. А 4 давхарт нь Жо гэр бүл амьдардаг. Харин 5 давхарт нь Жоуийн ээж болон тэдний гэрийн үйлчлэгч нь одоо хамттай амьдардаг гэсэн юм. За тэгээ Жо гэр бүлийн байр руу орохын тулд гемт итгээд эхлээд бол гол хаалгаар ороод за тэгээ шууд 4 давхар руу гарч хэргийг үйлцсэн гэхээр тэднийхээг бол 4 давхарт амьдардаг гэдгийг нь бол угаасаа урдаас мэддэг. А гэрийнхэн төлхөөрч гисэн тэдэнд байсан гэдэг нь үнэнд илүү ойрсон. За нийт бол 5 багц төлхөөр тэднийд байдсан юм байна. За нэг нь бол гэрийн эзэнд, хоёр дахь нь эхнэрт нь, гурав дахь нь одоо нөгөө 5 давхарт амьдардаг гэсэн ээжт нь. За тэгээ дөрөв дэх нь бол том охинд нь байдаг. Харин 5 дахь нь бол нөт төлхөөр гилддэг. За тэгээ тэр нь бол гэрт нь байдаг гэсэн юм байна. За бүх төлхөөрүүд нь гэрте одоо бүрнээрээ байсан учраас гемт итгээд төлхөөрийг ахиж олшруулад за тэгээ гэрлөө нэвтэрсэн байх магадaltaй гэж үтсэн. За тиймээс Хожоу хотын төлхөөр олшруулах ихэх газруудаар бол цагдаанаар явж тэдний төлхөөрийг нь харуулад за ойрын өдрүүдэд ийм загварын төлхөөр олшруулахаар ирсэн хүн байсан эсхийг нэг бүрчлэн лавлаж явсан. За гисэн хэдэж харамсалтай нь бол ижил төрлийн төлхөөр те ойрын үед ч юм уу одоо хэсэг хугацааны өмнө олшруулсан гэсэн мэдээлэл огт байгаагүй. За дараагаар нь тэд бол Жо гэр бүлийн аль аль талынх нь хамаатан садны хүмүүсээс төлхөөрийг нь авсан байх боломжтой хүн байгаа эсхийг шалгахаар болсон. За ингээм хамгийн эхлээд хамгийн ойрын хүн гэх юм бол гэрийн эзэн Жоуийн ээж болон Жоуийн одоо дүү хоёр л одоо байсан маа. За тэгээ яг тухайн 5 сарын 2-ны өдөр нь бол Жоуийн тэр дүү нь яг хурмаа хийжсэн юм байлээ. Тэгээ хуримтай хүн мэдээж бол маш тийм завгүй байсан нугасаа ойлгомжтой. Тийм учраас хэргийн сэжигтнээс шууд хасагдсан. За ээж нь бол хамгийн анх тэднийг одоо амиа алдсан байдалтай байхыг нь хараад зүрхний шигдээс болоод за тийм эмлэхт бол яаралтай хүргэгдэж тэр бол хідэн өдөр хинтэй ч уулзах боломжгүй байгаагаа уламжилсан юм. Гэрийн эцэгтэй Лин Шао Юуны талын хамаатан садан бол харин их байдаг. За тухайн одоо эмэгтэй мань бол айлын 3 дахь хүүхэд нь юм байна. А нэг ихч нь бол хэдэн жилийн өмнө нас орсон. А за тэгээ бас нэг ахтай. За тэгээ нэг эрэгтэй дүүтэй. За тэгээ нэг бас нэг эмэгтэй дүүтэй юм. А тэр гурав нь бол ээжтэйгээ хамт амьдардаг байсан. За тэгээ эрэгтэй дүү нь бол хэлэхдээ бид бол хоорондоо их ив найртай амьдардгаа. Талигач ихч маань ялангуяа одоо бага эмэгтэй дүүтэйгээ бол маш тийм ойр дотн байдаг байсан. Лин Шао Юн анх одоо бизнесээ эхлүүлэхэд нь манай бага эмэгтэй дүү бол одоо өөрийн хадгаламжийнхаа бүхий л мөнгийг гаргаж өгч дэмжижсэн гэх зүйлийг ярьсан байна. За энэс гадна юу мэдэж авсан гэхээр Лин Шао Юн бол урд нь өөр хүнтэй сууж исэн юм байна. За тэгээ тэр хүнээсээ салаад сүүлд бол энэ Жоу гэх хүнтэйгээ суусан юм байна. Хоёр дахь амьдралаа эхлүүлж овоо одоо доктортой амьдрна гэж бодсон ч тэдний амьдрал бол дардан байгаагүй. Аль аль нь бол өөр хүнтэй харилцдаг. За тэгээд ч хоорондоо уу уу хэрүүл хийж маргалддаг байсан юм. За тэгээ хэрэлдэж маргалдаад хэсэг хугацаанд бол хоорондоо юу ч ярьдаггүй. Өөр хүмүүстэй уулзалтаж явдаг байсныг нь ойр тойрных нь бол мэддэг. А тэгээ тэр хүмүүсийг ч гэсэн цагдаа нар шалгаж мэдүүлэг авахд
ямар нэг одоо хайр сэтгэлийн уялдаа холбооноос болж гэмт хэрэг үйлдсэн гих одоо ямар ч тийм одоо сэжүүр уул мөр үндэслэл огт байгаагүй. За хэргийн газар ажиллаж исэн цагдаа нар нэг шин сэжүүр болж илрүүлсэн. А хэрэг бол 4-р давхарт болсон. Харин цагдаа нар хүн амьдрдаггүй 6-р давхарт амьстойгоо явсан тийм мөр болсон байгаа. Тухайн мөрний урт нь 25.4 см байсан. Цагдаа нар таамаглахдаа за энэ хүн мөр гаргаж явсан хүний өндөр нь ойролцоогоор 1.60-аас 1.67-гийн өндөртэй эрэгтэй хүн байна гэж үзсэн. За энэ мөрдлийн ажилтай зэрэгцээд бол Лин Шяо Юуны санхүү хөтөлтөг дэвтрийг бол тэд олж тэгээ шалгаж үзэхэр бас юм. За тэрхүү дэвтэр дээрээ бол Лин Шяо Юун бизнесийн орлого, зарлага болон амьдралын өдөр тутмын орлого зарлагаа нэг бүрчлэн бичдэг гэдгийг нь мэдэж авсан. А тэр байтугай бүр 1 кг сүү ч юм уу, эсвэл 1 кг мах, ногоон энтер худалдаж авсан бүхнээ бүр нэгд нэгэнгүү бичдэг байсныг нь бол олж мэдсэн. Магадгүй одоо хин нэгэнтэй өр ширний маргаантай улмаас хэргийг үйлцэн ч байж болцсохгүй байсан болохоор дэвтэр дээрх авлагтай, өглөхтэй гэж одоо санхүүгийн асуудалтай холбогдсон гих нэгд 10 хүнийгч цагдаа нар дуудаж, уулзаж шалгахаар болсон юм. За ингээ тухайн бизнес түншүүдээс нь бол яг тэгж одоо маргаан болтлоо яригдчихсэн хэцүүхэн нөхцөл байдал үүссэн нэгч хүн байгаагүй. За харин хамаатан дунд нь буюу бага эмэгтэй дүүгийнх нь нөхөр болох Ли гэх залуутай мөнгөний одоо томоохон маргаантай байсан гэдгийг нь тэд мэдэж авсан. Ли бол урд нь тээврийн компанид ажилладаг байж аваад за тэг тэрнээсээ гараад дараа нь Лин Шяо Юуны хариуцдаг барилгын ажилт нь орсон юм байна. А тэгээд тэр дүүдээ сар болгон бол 2000 оны цалин өгөөд байр хоолоор нь хангана гэж хоорондоо тохиролцсож юм байна. Өөрөөр хэлэх юм бол дүүгийнхаа нөхөрт буюу одоо хөргөн дүүгээ одоо өөрийнхөө талд ажиллаулж ийн ал гэсүг. За тэгээд эцэст нь яг амлсан нөгөө 2000 ёнооч гэсэн сар болгон өгдөггүй. Харин 1500 өгдөг. Тэгээ яг ингээ хугацаандач нөгөө цалингаа бас өгчдгүү байн гоо асуулах чийж өгдөг. Ингээ эндээс харахад бол тэр хилсэн амлалтандаа хүрээгүй гэдэг нь харагдчихаа. За ингээ хэрэг гардгийн урд оройн за нөгөө баг эмхтэй дүү нь бол ихчтэйгээ яриад нөхрийнхэн цалин хизээ өгөхийг асуусан гэсэн яриа нь одоо лиг их хэрэгтэйг хэрэгт холбоотой байх магадлалыг нь улам бүр нэмсэн ба. За тэгээ нөгөө хүн амьдрдаггүй 6 давхраас олцсон хөлийн мөр цагдаа нарын таамаглаж исэн одоо нөгөө 1.60-аас 1.67-гийн өндөртэй эрэгтэй хүн гэсэнтэй нь лигийн биеийн харилцаанд зөрчихсөн. За ингээд бас тэр сэжигтний тоноос хасагдсан юм. За ингээд хэрэг гарснаас хойш 7 хоног өнгөрсөн. Хэрэгтэй холбоотой эсвэл одоо сэжигтэй гэх ямар нэг уул муур тед бол олоогүй байсан. Жоу гэр бүлийн байшингийн ойр хавьд амьдардаг хүмүүс хэсэг хугацаанд бол гэрээсээ толгой цохиулахаас ч айж, зарим айл нь бүр тэр газраасаа нүүж холтчихсан юм. За хэрэг гарснаас хойш 8 дахь хоног дээр цагдаа нар хэргийн газраас ахад нэг сэжүүр олж илрүүлсэн. Алуурчин бол хэрэг хийснийхээ дараа хэргийн газрыг арчиж цэвэрлсэн байсан гэд би бол урд нь ярьж исэн. За тэгвэл тухайн арчсан хэсгийн хажуухан талд нь нэг гутлын мөр гарсан байсан. За тэгээд тухайн гутлын одоо хээг нь тодруулж сайтар харахад эмхтэй хүний тавчгийн мөр байсан гэдгийг нь олж мэдсэн. За ингээд Жоуийн ээж болон гэрийн үйлчлэгчийг нь байранд нь одоо буцааж авчирч дуудаад тухайн тавчгийн мөрийг нь таниулахыг оролцсон ба. Гэрийн үйлчлэгч хэлэхдээ тавчгийн мөр нь бол 4 давхарт үлдээчдэг байсан миний өмсдөг байсан тавчгтай төстэй харагдаж байна гэж хэлсэн ба. За гисэн эдэж тэр хилээдсэн тавчгийн нь бол байхгүй алга болсон байсан. 37 эсмэрийн эмхтэй тавчгийг алуурчин авч гарч яваад хайсан байхаа гэж үтсэн юм. За тэгээ бас л энэ хэрэгт ойролцоогоор 1.62 см өндөртэй эмхтэй хүн хамсаатан байсан байх магадaltaй гэж үтсэн юм. За ингээд цаг хугацаа явсаар 10 хоног өнгөрсөн. За энэ үед бол цагдаа нар тэдний байрны дэлгүүртэй холбоотой шин зүйлийг олж мэдсэн юм. Лин Шяо Юуны ээж нь 5 сар гарангийн өмнө бол Жоуийн гэрт нь хэсэг хугацаанд амьдарч исэн юм. За тэгээ амьдарч ах үеэрээ гэрийн түлхүүрийнх нь нёгийг бол хэргэлж исэн. За тэгээ буцаад гэртээ харих үедээ түлхүүрийг нь мартаад аваад явцснаа санангуутаа бага охиндоо өгөөд Жоуийн гэрт нь аваачаад өгчхөө гэж хэлчихсэн юм. За тэгээд эндээс харахаар бол тэдний гэрийн түлхүүрийг олшруулад авчих магадaltaй хүн нь Лин Шяо Юуны бага эмэгтэй дүүнд болж тарчсан. За энэ дүүгийнх нь өндөр нь бол 1.60, за гутлынхын сайз нь 37 байсан. За яг сэжгэлж исэн эмэгтэйн өндөр болон гутлын сайз нь бол яг таарчсан юм. Гэхдээ дүүн нь бол ихчийнхээ гэр бүлийг хүүс тэмтэрч хүүхдтэй юутай ийтэн онц хэрцгийгээр ална гэхээр нэг л одоо санаанд бууж өгөхөөргүй байсан. Ядчаахад харилцаа хамгийн дотн байсан
хүнээ одоо тэгнэ гэдэг нь ер нь бол үннээс л дэндүү хол санагдчихсан. Цагдаа нар ч гэсэн хэрэг гарснаас хойш дүүг нь бол дөрвөн чудаа дуудаж мэдүүлэг авчихсан. Ерөөсөө одоо сэжигтэй зүйлс ажиглагдаагүй. А үүнээс гадна бол хэрэг гарсан өдрөөс хойш орой болгон шахуу нөхөртөө хэрэг одоо ямар үе шатн дээрээ явж байгааг интернетээс одоо олоод уншаатаач ээ гэж гуйдаг байсан гэж бол ярьчихсан. Гэхдээ яг энэ дээр бол мэдээж юу гэдгийг хамгийн дотны ингээд төрсөн их чин амиан алдсан байхад ард нь одоо үлдсэн ойр дотных нь хүмүүс хэрэг рүү одоо анхаарлаа хандуулах нь бол энгийн үзэгдэл зүй ясны одоо хэрэг байсан. Нэх одоо энэ дээр одоо хардаад ахар зүйл бол угаасаа биш. За ингээд хэдийгээр цагдаа нартаа уулзалдаад ярилцаад сэжиг бүхий зүйл яг бултайгаад одоо гарч ирээгүй ч гэсэн хамгийн холбоотой байх магадлалтай хүн яах аргагүй бага эмхтэй дүүн байсан болохоор цааш лавшруулахаар болоод утсыг нь шалгахаар шийдсэн. За хэрэг гардаг өдөр бол эмхтэй дүүн нэг нэр тэмдэглээгүй дугаарлуу шөнийн 3 цаг, 4 цаг, 5 цагийн үед бас тэгээд өглөөний 8 цагт буюу нийт 4 удаа дуудлага хийснийг нь олж мэдсэн. За тэгээд тэр утсаар ярьсан хүн нь Лиу Шэнмин гэх нэртэй эрэгтэй юм байна гэдгийг нь ч илрүүлсэн байна. За энэ хүү 3 дахь этгээд болох Лиу Шэнмин гэж чухам одоо хэн болохыг цааш лавшруулаад шалгахад хэдэн жилийн өмнө нас барсан гэдээсэн одоо нөгөө хамгийн том эгч нь бол нэг хүүтэй за тэгээд нэг охинтой байна. А за тэгээд тэр охиных нь найд залуу нь энэ хүү одоо Лиу Шэнмин гэх хүн болж таарсан. Тэг яг тухайн хэрэг гардаг өдөр бол тэрхүү найд залуутай нь тэгж ойр ойрхоо уцаар ярьсан нугасаа сэжигтэй байсан юм. За тэгээд энэс гадна 6 давхарт олдсон хөлийн мөр мөрдөгчдийн таамаглаж исэн одоо нөгөө өндөрч одоо тухайн одоо Лиу Шэнмин гэх залуугийнхтай бараг л яг таарч исэн. Тэгснээ яг хэрэг гардаг өдөр нь бол тэр Лиу Шэнмин гэх залуу найз охинтойгоо хамт Хожоу хотоос гараад явсан байна гэдгийг нь олж мэдсэн. За тэд бол Гондо Мужин Дунгуан гэд хот руу явсан байсан. Тиймээс цагдаа нар бол тэднийг нэг яралтай тухайн хотоос олоод баривчилж буцаж Хожоу хотод нь авчирсан юм байна. За тэгээ мэдүүлэг авах үед бол тэд хэргийг шууд Лин Шаоюэни хамгийн бага эмхтэй дүүрөө чигсэн байна. Угаасаа л тэдний харилцаа нь эцэстээ бүр аимшигтай болж Солонгос савангийн дүр шиг байдаг байсан гэж ярьснаас гадна за энэ хэргийг бол анх өдүүлсэн хүн нь одоо нөгөө бага эмхтэй дүүн за тэгээ үйлцсэн хүн нь Лиу Шэнмин гэдгийг нөгөө нэг найз охин нь цагдаа нарт илчлээд шууд ярьсан юм байна. За ингээ хоёулаа угаасаа баригдсан байгаа. За тэгээ баригдчаад бас болоогүй энэ хэрэгт 3 дахь хүн гэж бас байгаа. За тэгээ тэр хүн нь л нөгөө том ихчийнх нь хүүн бас оролцсон гэдгийг мэдэж авсан юм байна. Гэхдээ яагаад ингэж өөрсдийн одоо хамгийн ойрын хүнээ алах болов бүр одоо гим зэмгүй хүүхдүүдийг нь хүртэл оролцуулах ямар хэрэг байсан юм бол гэсэн асуулт нь хамгийн том толгойн өвчин болж исэн. За ингэж хэргийн гол зохион байгуулагч гэгдчихсэн нөгөө бага эмхтэй дүүн эцэст нь нэг юм ихчтэйгээ одоо ямар их дайсагналтай байсан талаараа илэн далангуу өөрөө ярьж эхэлсэн. Тэр бол ихчээсээ 10 насаар дүү юм байна. Хоёулаа л одоо бэбидээ дэм болдог. Яг ижлэхэнч гэмээр хов тавлангаар амьдарч аль альных нь анхны гэрлэлт нь бүтлгүүтж исэн юм. За тэгээ сүулт нь бол ихчэн тэр татурын газрын дарга Жоутэй сууж ах үеэр нь дүү нь бол яг анхны нөхөртөөгөө гэрлээд бас сара тэмдэглэж явсан юм байна. За дүүгийнх нь нөхөр нас нилээд тийм чинэлэг хөрөнгөтэй хүн байсан. Ингээд аль альных нь амьдрал хайраар гэрэлтэж, эхчийнх нь нөхөр нь ч гэсэн тэднийхээ дүргэлж сайн ханддаг, хүндэлдэг, бибидээ тусалж дэмжиэд явдаг байсан. За баг дүү нь бол гэрлээд удаагүй байхдаа хит хитэн зүйлээс болоод нөгөө тухайн анхны нөхрөөсөө бол салж исэн юм байна. За тэгээ салаад дараа нь нөгөө лиг их залуутай 2000 онд гэрэлж исэн. Тэр үед бол их чин бизнес эхлүүлэх байтугай одоо ямар ч бараг мөнгөгүй өөрөө ямар нэг юм хий гэхээр эхлэлийн хөрөнгө бол байхгүй байсан учраас тэгээ энэ тухайга нөгөө баг дүүдээ хилээд дүү нь бол хадгаламжинда байсан бүх мөнгөө зээлүүлэхээр болсон юм. За тэгээ тэр мөнгөөр нь бизнесээ эхлүүлж тэр нь ч одоо маш амжилттай байж тансаг машин байр худалдаж авах хүртлээр хөлчиж чадсан. За тэгээ дүүгийнх нь мөнгө бол түүнд бүхий л боломжийг нээж аз авчирсан ч харамсалтай нь бол Лин Шаоюн хийж байгаа бизнесийн олсон ашхаасаа дүүдээ өгөөгүүд нь тэр голдоо орчлоо гомдож эхэлсэн. Тэгээ мөнгө зээлээч гэж эхлээд ихч нь бол угаасаа асуусан юм байна. А тэгээ дүүн бодохдоо хэрвээ ашигтай байх юм бол би ч гэсэн ашхаас нь хүртэх эрхтэй. Танд тахаага өгөөд өндөгнөөс нь хувааж идэж болон бидтэй гэсэн сэтгэлээр харж исэн боловч тийм бодол ихчт нь бол огт байгаагүй учраас тэдний хоорондох аимшигтай дайсагнал тэр цагаас хойш
үүсч эхэлсэн юм. За тэгээд дүү нь бол хүүхдтэй болоод хэсэг хугацаанд ажиллах боломжгүй, гэртээ хүүхдтэй хардаг. Харин нөхөр нь бол эхчийнх нь нөгөө компанид нь ажилладаг болсон. Цалингаач тэгээд нөгөө цагт нь өгдөггүй, гуйлгаж говшуулж ийч нэг юм одоо өгдөг байсан болохоор бүрч их дургуг нь хүрхсэн юм. Тэрнээс гадна бусад ахトゥу нараасаа бол хамгийн их мөнгөтэй болж хөлжиж баяжиж чадсан нь бол тухайн одоо линшао юу нь байсан боловч ахトゥудаа ерөөсөө тусалдаггүй, тэр байтугай төрсэн ээждээ ч гэсэн өгөөмөр ханддаггүй байсан явдал дээр маш их бухимдаж, байнга энийг нь сөхөж хоорондоо хэрэлтдэг байсан. За тэгээ энэ маягаар бол уурлаж, зүхэж, хорсож явсаар хагаад энэ нь туйлдаа хурч хамгийн том ихчийнхээ сүүжээ гэд охинлуун тэгээ бас сүүкө чан гэд хүүрүүн яриад учир явдлаа бүгдийг нь тайлбарлаад линшао юуник гэр бүлэр нь алах талаар ярилцаж эхлэх болсон юм. Тэгээ бүр энэ хэрэг гарахаас 1 жил гарынгийн өмнөөс тухайн одоо гэмт хэргийг төлөвлөж эхэлсэн, байнга тэднэрлүү залгаж энэ зүйлийг бодит болгоход та нарын тусдалцаа бас хэрэгтэй байна гэж ярьдаг байсан юм байна. Гэхдээ тэр Сүкө Чан гэж том ихчийнх нь одоо нөгөө хүүн бол одоо оюуны хомсдолтой хүн байсан юм билээ. Ингээд удаан ботсны эцэст бол хэрэгт сүүжээгийн найз залуу болох Лю Шин Мин гэх залууд энэ талаараа хэлээд хэрвээ одоо энэ алхахыг дуусгаж чадах юм бол 300 мянган юан чамд өгё гэж хоорондоо ярьж тохиролцсон юм. За мэдээж ингэж ярилцаж тохиролцоход бол удаан хугацаа шаардагдана. Тэгээд ч яг ингээд тохиромжтой цаг хугацаа хизээ гэдгийг нь ч бол тооцоолж төлөвлөж исэн юм байна. За 2011 оны 5 сарын 1-ний орой буюу одоо хэрэг гарахын яг өмнөх орой нь Линшао Юуны баг дүү хүүхэдтэй сүү худалдаж авах гэсэн боловч түүнд бол мөнгө байгаагүй. Ингээд ихчрүүгээ залгаад нөхрийнх нь цалин хизээ өгөх вэ? Хүүхдүүд маань уух ингээ сүүгүү болчлоо гэж хэлсэн чинь их чинь нолоо үдөөс нь ингэж хэлсэн байгаа. Сүү авахаа миний хүүхдүүд ч одоо сүүгүү байна гэж одоо нэг тийм зөвөн өнг айстай хорон муухай үг чулуудаад за тэгээ нөхрийнх нь цалин ч одоо өгөхгүй гэсэн янзтай байсан болохоор төвчээрийн утас нь тасраад шууд алах төлөвлөгөөгөө одоо хэрэгжүүлэе гэж шийдсэн гэж өөрөө ярьсан. Ингээ шүн болоход тэр Жоуийн гэрлөө нэвтэрч орох түлхүүр, за тэгээ 3 ширхэг алах, 1 ширхэг хутга бэлтээд Лиушин Мин руу залгасан маа. Ингээ хэргийн газар руу Лиушин Мин болон Сүкө Чан хоёр ирээд, тэд гурулаа хамт 1 цагийн үед дэшээ 4 давхар руу гарч хаалгыг нь онгойлгож ороод эхлээд бол хоёр эрэгтэйгээ Жоу болон Лин хоёрын өрөөнд орж тэднийг алаа гэдгийг хэлсэн. Тэгээ дараа нь бол хоёр хүүхдийг нь алаад тэр гур бол дэшээ 5 давхар руу гарч Жоуийн ээжийг нь бас алах төлөлгөөтэй байсан юм. Ээжийг нь бас цааш нь харуулчих юм бол Жоу гэр бүлийн өв хөрөнгийг Линшао Юуны ээж өвлөж авахар байсан юм. Ингээ азар ашгүй тэд бол 5 давхарт гарсан ч гэсэн ээжийнх нь гэрийн хаалгыг нь онгойлгож чадаагүй. Тэгснээ Лиушин Мин дээшээ ганцаараа 6 давхар руу нь гарчаад өөр хин нэгэн байгаа үгүйг нь шалгаад ирэй гэж гарахтаа тэнд бол нөгөө хөлний мөрөө үлдээсэн нь тийм учиртай байсан. За бүх зүйлээ дуусгасны дараа хэрэг гарсан хэсгийг цэвэрлэж арчаад за энэ үеэрээ бол гэрийн үйлчлэгчийн тавч хийг нь нөгөө одоо эмхтэй дүүн өмсөд цэвэрлж исэн болж таарсан. Тэгээ гарахтаа бол тэр тавч хийг болон хэрэг үйлцсэн алх одоо хутаг зэргийг бүгдийг нь авч гараад нилээн зайтай байдаг нэг нууранд аваачиж хайсан байсан. Тэр газраач гисэн гэмт хэрэгтнүүд зааж өгсөн болохоор дараа нь ол нуураас тухайн зүйлсийг нь олж гаргаж ирсэн байгаа. За тэгээд тэр дотор нь бол гэрийнхэн түлхүүр, алх, хутаг, тавчиг гэдэг одоо бүхэл зүйлийг хамтд нь боогод хайцсан байсан. Энэ хэрэгт сүүжэ гих эмхтэй хам хэрэгтэн хэргийг бол хамтран хуваалцсан, төлөвлөгөөнд оролцсон гихтжсэн ч яг тухайн үедээ бол тэр насанд хүрээгүй байсан болохоор түүний хэргийг нь бол тусад нь авч үзэж зохих ёсны одоо ял шитгэл оноохор болсон юм. Харин хэрэг үйлдсэн болон хэргийг одоо гол төлөвлөсөн 3 этгээдийг гуруулан гэн цаазаар авах ялын тогтоол гарсан юм. Сүкө Чан гэх залуу хэдийгээр оюуны хомсдолтой байсан ч гэсэн за хэрэг гарах үеэрх үйл явдлыг бүрэн ойлгож ухамсарлаж бүгдийг санаж ирснээс гадна ерөнхий шүүгчийн зүгээс ч гэсэн түүнийг бол аллагад оролцсон за хийсэн бүх зүйлдээ хариуцлага үүрэх хүн мөн байна бүгдийг нь ухамсарлаж чадж байна ялаач гэсэн ойлгож байна гэж үзээд цаазын ялаа хിവэр нь үлдэхэр шийдсэн юм. За ингээд ийм нэг одоо ихчдүүгийн хооронд болсон маш аимшигтай хэрэг байна. Хэдийгээр Линшао Юун одоо охин дүүдээ шудраг бас харгас хандсан ч гэсэн хүүхдүүд нь бас тэр бүхнийг үүрч одоо амиа алдсан нь бол маш харамсалтай санагдлаа. Хамгийн одоо итгэж найддаг ойрын хүн дээр эцэст нь одоо гэр бүлэрээ ингэж
хүүс тэмтрүүлтлээ үзэн ядагд чинь гэхээр аль аль нь бол тодорхой төвшөнд хүндлэл гих зүйл огт байхгүй болсон юм шиг санагдлаа. Энэ бүхний эцэст бол цагдаа нар энэ хэрэг дээр одоо маш сайн ажилласан гэж харагдсан. Байж болох бүхэл зүйлсийг ухаж, өнгөчөж, эхлээд одоо бүх зүйл таавар төдий байж эснэ. Цааш нь задлаад харахаар ямар нэг зүйлийн сэжүүрээс барьж аваад, за тэгээ тэрэн дээрээсээ үндэслээд бол хөөж явсаар агаад бүх зүйлийн учир олцсон тийм хэрэг байлаа. Илэрдэггүй хэрэг гэж байдаггүй, за эрт орой хизээ нэгэн цагт бүх зүйл илэрч гарч ирдэг гэдгийн бас нэг тод жишээ бас болж чадсан юм болов уу. За тэгэхээр та нар бас энэ хэрэг дээр юу гэж бодов? Мөнгнөөс үүдэлтэй залилан, за гемт хэргийн гаралт юу нь бол маш их байдаг. Эгчдүү байх бай, найз нөхөд, ээж аав, за эхнэр нөхрөөрөө мөнгнөөс болж маргалдаж исэн түүхүүдийг та бүхэн бас мэдэх байх. Энэ тал дээр бас юу гэж боддог талаараа коммент хэсэгт заавал бичээрэй. За хятад болсон гемт хэргүүдийг бол одоо хятадын гемт хэргийн докюментари бэлтгэж гаргадаг CCTV 12 сувгаас их сурвалжийг нь авч та бүхэнд одоо ойлгомжтой байхаар бэлтгэж хүргэлээ. За ингээд хідүүлээ хагсаа өдөр орох подкастаар эргээд уулзъя. А сувгтаа subscribe дараагүй хүмүүс байх юм бол заавал дарж дэмжээрэй. Бас манай сувгийн хүргэдэг дугаарууд танд хэрэгцээ таалагддаг бол лайк товчоо бас заавал дараарай. Ингээд удахгүй эргээд уулзлаа. Түр баяртай сонсогчдоо.